худалдаа үйлчилгээний 850 цаг ажиллах бөгөөд үүнээс төв цэнгэлдэх хүрээлэнд 600, хүй 7 удагт 250 гэсэн хэлбрээр ажиллана. Бусад худалдаа үйлчилгээ хүнсний дэлгүүрүүдийн хувьд 7-р сарын 10-нд өглөөний 9 цагаас 24 цагийн хооронд ажиллаж, 7-р сарын 11-12-нд амраад 7-р сарын 13-наас хуваарийн дагуу ажиллахаар болжээ. Нарантуул болон Хүчит Чанхур худалдааны төвүүдийн тухайд 7-р сарын 10-нд цагийн хуваарийн дагуу ажиллаад, улмаар 7 сарын 16-17 хүртэл амарна. Шуурхай ажиллагааны албаны хувьд 24 цагаар тогтмол ажиллаж, иргэд оршин суугчдаас орон сууцны үйлчилгээ, цахилгаан дулаан ус хангамжтай холбоотой санал гомдлыг авна. Мөн нийтийн тээврийн үйлчилгээ баяр наадмын бүх өдрүүдэд өглөөний 8 цагаас оройн 22 цаг хүртэл зоршигчдод үйлчлэхээр олжээ. Энэ жилийн нэг онцлог өөрчлөлтний юу гэхээр дүүрэг дүүргийн нутаг дэвсгэр дээр хуншрын үйлчилгээ бол явуулах үйл ажиллагааг бол цохон байгуулагдсан. Сонгийн хайрхан дүүрэг гэхэд хэд хэдэн чиглэл дээр, Чингэлтэй дүүрэг гэхээр бол тусгаар батлын талбай дээр, Хан уул дүүргийнхэн болохоор морин тойруулгын хаан төв дээр, Баянзүрх дүүргийнхэн болохоор зэрэг Амгалангийн зам дагуу бүхэн өргөний хой талын талбай дээр мөн хуншрын үйлчилгээг бол зохион байгуулагдсан байгаа юм аа. За мөн энэ жилийн худалдаа үйлчилгээний нэг онцлог юм бол Монгол хуншур фестивалыг бол зохион байгуулж байгаа. Энийг хүй 7 удаг төв цэнгэлд хүрээлэнд 11-12-ний өдрүүдэд бол зохион байгуулна. Баяр наадмын үеэр худалдаа үйлчилгээний цэгийн 70% нь хууч бүрийн цэг хэлбрээр иргэдэд үйлчилнэ. Энэ жилийн хувьд хууч бүрийн цэгүүдийг иргэдэд үйлчлэхдээ газ буюу шингэрүүлсэн шатдаг хийг зохих журмын дагуу ашиглахыг зөвлөж байна. Хэрвээ баталгаажилтын хугацаа дууссан хаах хэрэгсэл бүрэн бус, баллоны их биеийн 1/3 нь будаггүй, хөзөвчөнд их бичгэлэл файзгүй, метал хийсэл өөрчлөлт орсон, хөвзөвч болон суур гэмтэлтэй тохиолдолд баллон ашиглахыг хориглож байна. Мэргэжлийн албаны газар мөн одоо онцгой байдлын одоо гацтай хамтраад өдөрдөмж болсуулсан. За юу одоо ямар одоо чиглэлийн өдөрдөмж вэ гэхээр төв цэнгэлт хүрээлэнд үйл ажиллагаа явуулж байгаа одоо нийтийн хоолны буюу одоо хуушур болтой хэлэхэж байгаа ажхуй нөхж байгуулалт магадгүй одоо юу гэдэг нь цахилгааны одоо тасалтад үүсэхэд бэлэн байдал байхаар одоо газыг бол бэлэн байдалд оруулахаар одоо ажхуй нөхж байгаа бас шийдэл өгсөн байна. Тэрний дагуу манай одоо хоёр нийслэл мэдээллийн албаны газ онцгой байдлын газрын даргаын одоо амтурсан одоо өдөрдөмж уулсуулж энэ дээр одоо хяналт тавьж урдсан одоо зөвлөмж зөвлөгөөнүүд өгч байна. Ерэн бол газны талаар бол бид нар бас зөвлөмж өгч байгаа. Ямар одоо зөвшөөрөгчлөн одоо нийтдээ энэ импортоор оржидаг 7 одоо аж ахуй нэгж байна тий. Тэгэхээр энэ 7 аж ахуй нэгжээс одоо зөвшөөрөгчлөн одоо 7 аж ахуй нэгжээс аваараа. Тэрээс мас хийм боллоо мас зөвшөөрөгчсөн байх хэвээр. Тэгэхээр юм хийм дэм зөвшөөрөгчсөн хийм боллоо нэг авч ажиллавал за дээрээс бас ингээд хадгалт хамгаалалтаа бас сайжруулж ажиллаараа. Одоо яг нөхцөлийнхаа даваа хадгалт хамгаалтыг одоо ажиллаараа гэсэн юм зөвлөмж. Ер нь бол баяр наадмын үеэр нэг ачаал ихсдэг учраас одоо газыг нэмэлтээр хэрэглүүлээ гэсэн юм байна. Үндэсний их баяр наадмаар иргэд хуушурыг хэмжээгээр худалдан авдагтай холбоотойгоор нэг удаагийн гялгар утны хэрэглээ нэмэгддэг. Гэхдээ энэ нь байгальд хор нөлөөтэй учраас цаашид гялгар утны хэрэглээ багасгах зорилгоор заавал цаасан утанд хуушур хийж борлуулахыг үйлчлэгээ эрхлэгчдэд зөвлөж байна. Энэ нь Монголд хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйлдвэрлэсэн цаасан утнууд байх юм байна.